Бид одоо ирэх 4 жилийн хамгийн чухал баримт бичгээ хэлцэж байгаа чухал цаг үе байна. За ингээд Монгол улсын сүүлийн одоо олон жил ирэмэлцэж байгаа гадаадын хөрөнгө оруулалтыг нэмэх тал дээр одоо энд одоо тодорхой зүйлүүд нэлээ орсон байгаа. Тэгээ энэ дээр зарим улс орнуудаас ирдэг дий гомдлууд байдаг. Танайх гадаадын хөрөнгөөрлтуудаа урьж бидрийг одоо оруулчаад тэгээд бодлогоор дэмжихгүй байна гэсэн ийм гомдлууд их байдаг. Жишээ нь сэргийлт хэрчм хүчин дээр хөрөнгө оруулалтыг гадаадаас татчаад тэгэнгүүтээ одоо тариф янз бүрийн одоо асуудлаас болоод холбогдох бичиг баримтуудыг гаргаж өгөхгүй. Тэг үнэхээр одоо бас тэрийг шийдэе гэж зорж ирэмэлцэхгүй одоо жил 2 жилээр нь хойш нацаагаад байгаа асуудлыг холбогдох яамдууд засгийн газар анхаарч энэ үгүйсгэн дээр нарийн оруулаад бүгдээрээ одоо энэ шинэ парламент дээр хууль дүрм журм гаргадаг бол гаргаад энэ одоо сэргийлэх эрчим хүчийг өчний хөрөнгө оруулалтыг жишээ ярьж байгаа. Францаас Монгол улсын ерхий сайдыг очиход уулзалтан дээр Францын тэр компани Альбисор дэлхийд 7 орнд хөрөнгө оруулсан компани гомдол гаргаж энийг дэмжиж өгөөч гэсэн ерхий сайд бол дэмжиж гэдгээ хэлээд тухайн үед орон нутгуудад байгаа тулгымсан асуудлуудыг энэ аймгийн удирдлагуудад хэлээд тухайн үед шийдсэн. Одоо бол яг эрчим хүчний бодлогын асуудал дээр ингээд тулцсан байгаа юм билээ. Тэгээд энэ одоо импортын цахилгааныг авч байгаа шүнс хуатын бонд, шивэн өрөнгийн бонд хоёр дээр байгаа. Ялангуяа шүнс хуатын ойролцоо байгаа тэр нар сэлхний салхины эрчим хүчийг гадаадын хөрөнгө оруулалтыг дэмжиж үүсгэхээр нь оруулаач ээ гэдгийг хэлье.